Сайн байцгаана уу? Та бүхэнд Audacity програм дээр хэрхэн шуугиан устгах тухай богинохон хичээл орё. За дэлгэцэн дээр бол би Audacity програм дээр бэлэн бичлэг хийчихсэн байгаа. Энэ бичлэгээ ямар нэгэн байдлаар янзлаагүй түүхий байдлаараа байгаа. За тэгээд шуугиан буюу одоо англиар white noise гэж байгаа. Ззз гэсэн ийм үйлдэл маягийн юм сонсогдно. Тэгээд энэхүү үйлдэл нь болохоор юунаас устдаг вэ гэвэл бидний компьютер, за микрофоны кабель, микрофон маань өөрөө цахилгаан хэрэгцэл. Тийм учраас ингээд тэрнээс ингээд тэр чимээ нь ингээд орж ирж идэг. Тэгэхээр үүнийг болохоор Audacity програм дээр noise reduction гэсэн функцээр устгах боломжтой байдаг. За эхлээд бичлэгээ бүгдээрээ сонсоод үзье. Ард баг зэрэг ийм шуугиан гарсан байгаа. Тэгээд утас муур тэдэнд хандан хаан хурч ирээд энэ талбайг хэнийх вэ гэж асуувал Карапасын Мартусих гэж хэлээрээ хэмээн захижээ. Ингээд хадланчид хаанд муурын хэлснээр хариуж гин. Хаанч алмайран гайхав. За хэрвээ анзаарсан бол бичлэгний эхэнд бол бүр маш тод сонсогдож байгаа. Энэхүү шуугиаг тэгэхээр яаж ойлгох вэ гэвэл за тэр шуугиан гараад байгаа хэсгийг ингээд курсороо ашиглаад идэвхжүүлье. За тэгээ идэвхжүүлж авсныхаа дараа дээр харж байгаа effect гэсэн цэсний noise reduction гэдэг энэ функц руу орно. Үүнээсээ get noise profile гэсэн товчийг дарлаа. За тийг энэ get noise profile-ыг дарангууд идэвхжүүлсэн хэсгийн шуугианыг нь таниад авчна. За ингээд дарсны дараа гараас Ctrl A гэсэн хослол оруулна. Эсвэл компьютероосоо маусаа ашиглаад бүх хэсгээ ингээ идэвхжүүлж болно. За би гараас Ctrl A гэсэн хослолыг авлаа. Үүний дараа дахиад effect цэснийхаа noise reduction гэсэн функц руу орлоо. Одоо хаана дарах вэ гэвэл OK дээр дарна. За OK дээр дарахаас өмнө анхааруулъя. Ер нь бол энэ step 2 гэсэн хэсэг дор байгаа. Энэ үзүүлэлтүүдийг нэг их өөрчлөлт хэрэггүй. Энэ болохоор яг стандарт байдаг. Энэ үзүүлэлтүүдийг хэд их ихсгээд эсвэл хэд багасгах юм бол таны дуу хоолой чинь жинхэнэ биш нэг тийм хиймэл сонсогдоод эхэлдэг. Тэгэхээр энэ үзүүлэлтүүдийг яг хэвээр нь үлдээгээд доотлын noise гэсэн сонголтын reduce гэдэг сонголтын сонгочоорой. За тэгээд OK дарлаа. Ингэнгүүт шуугиан тодорхой хэмжээнд устсан байгаа. За бүгдээрээ сонсъё. Тэгээд утас муур тэдэнд хандан хаан хурч ирээд энэ талбайг хэнийх вэ гэж асуувал Карапасын Мартусих гэж хэлээрээ хэмээн захижээ. Ингээд хадланчид хаанд муурын хэлснээр хариуж гин. Хаанч алмайран гайхав. За дахиад шуугиан үлдсэн байна. Дахиад баг зэрэг шуугиан даралт хийе гэж үзэх юм бол өөр нэг шуугиан гарч байгаа. Гэхдээ яг ямар нэгэн яриа ч юм уу те бичлэг хийгдэггүй байгаа тэр хэсгийг сонгож аваад за би төгсгөл хэсгээс сонгож авчих. Идэвхжүүлээд сонгож аваад за тэгээд effect рүүгээ дахиад орно. Яг саяны үйлдэлээ давтаад байна гэсэн. Effect рүү орлоо. Noise reduction функцийг сонглоо. Get noise profile тавчин дээр дарлаа. За энэ шуугиана таниад авцаа. Одоо гараас Ctrl A тавчийг дараад бичлэгнийхаа бүх хэсгийг сонголоо. Effect дээр дахиж дарна. Noise reduction. OK. Ингэнгүүт дахиад шуугианыг бас багасгана. Гэхдээ анхаарах зүйл гэвэл ер нь 3-аас олон удаа энэ функцийг ашиглах гад хэрэггүй. Тэгэх юм бол яг уу гэхээр таны бичлэгний үндсэн чанар алдагдах эрсдэлтэй байдаг. За одоо дахиад бүгдээрээ сонсоод үзье. Play товчтойр даръя. Тэгээд утас муур тэдэнд хандан хаан хурч ирээд энэ талбайг хэнийх вэ гэж асуувал
Карабасын Маркусах гэж хэлээрээ хэмээн захижээ. Ингээд хадланчид хаанд муурын хэлснээр хариулж гин. Хаанч алмайран гайхав. За ингээд л боллоо. Амархан байсан ба гэж найдаж байна. Ойлгомжтой тайлбарласан гэж найдаж байна. Хичээлээ маань анхааран үзсэн та бүхэнд баярлалаа. За тэгээд ард чимээ гарч байгаа. Энэхүү чимээг өршөөгөөрэй. За баярлалаа.